Сайн байна уу төгсчтэй. Манай хэлбэрийн нэвтрүүлэг эхэлж байна. За, энэ жилийн улсын хурлын сонгуул бас нэлээд онцлогтой байгаагийн нэг нь бол нийслэлийн сонгуул хамт явагдах ийм үйл явц болж байгаа. Сонгуулийн сурталчилгаа эхэлсэн. Тэгэхээр нийслэлийн иргэдийн хурал гэдэг бол үнэхээр одоо чиний аж ахуйн ачаалбар төвтэй байгуулга бай гэдгийг бол төрийн хөлийн төвшин хүлэн зөвшөөрч байна. За, иргэд хүлэн зөвшөөрч байгаа. Ирэх 4 жилд Улаанбаатар хот нийслэл отоо хэрхэн хөгжүүлэх үү? Хүндрэлтэй, бэрхшээлтэй олон асуудлыг яаж шийдэхэд одоогийн сонгох гэж байгаа иргэдийн хурал бол маш чухал үүрэгтэй ийм байгууллага байгаа. Тэр иргэдийн хуралд дэвшсэн зарим нэр дэвшчихээс үзвэж та бүхэнтэйгээ бас танилцуулах гэж байна. Энэ удаа нийслэлийн харьцан намын дэд дарга, за, Баян Зүрх дүүрэгт хэсэг тойрогдод одоо нэр дэвшиж байгаа их цэнгэлэг залуу та бүхэнтэйгээ танилцуулах гэж байна ингээд. За, та бүхний амраа залтгая. За, тэгэхээр инг цэнгэлэг шимбэ гэдэг асуултанд ихээр хариулах уу? Та одоо ямар боловсролтой юу хийдэг хүн те? Би инг цэнгэлэгэд одоо 75 он төрсөн байгаа. Хууль чимгүүлэгч мэргэжлийн ажилтг. Батлан хамгаалалтын их сургуулийг төгссөн. Монгол улсын их сургуулийн магистрантүрийг төгссөн. Английн Exeter-ийн их сургуулийн олон улсын бизнес эрхлэгч мастрийг төгссөн. Английн одоо өмгөөлөгчдийн сургуулийг одоо баарын сургуулийг дүүргэж баристи зэрэгтэй ингээд өмгөөлөгчийн ажил хийгээд явж байгаа. Өмнө ажлын туршлагын хувьд аваад үзэх юм бол олон залуучууд мэдээж улс төрийг сонирхдаг байсан. Бас өөрсдийнхөө хувийн нэрийг оруулах гэж явдаг байхад бид Монголын оюутны холбоо сүүлд нь 1997 оны сүүлээс хойш үндэсний ардчилсан намын дэргэдэх шинэ залуучдын байгууллагыг байгуулж өдрөх зөвлөлийн гишүүн гүйцэтгэх захирлаар нь ажиллаад 99 онд хүртэл ажиллах тэр хоорондоо залуучдын жил залуучдын асуудлаар олон баримтч боловсруулалт оролцоод явж байсан. Дараа нь засгийн газрын хэрэглэх газрын хуулийн хэлцэд шинжээчээр орж ажиллаад мэрэгчлэр ажиллахын зүгээр бас энэ улс орны хэмжээний засгийн газрын үйл ажиллагааны хөтөлбөрийн биелэлтийн явцыг дүгнэх төрийн захиргааны байгууллагуудаас одоо хөтөлбөрийн төслийн хэрэгжилтийн явцыг дүгнэх энэ нэмэгтэй ажилд оролцож бас туршлагатай болсон. Тэгээд бас Монгол Шүүдэн банк гэдэг одоо барилжааны банкд хуулийн эрх зүйн зохицуулалтын хэлтсийн захирлаар ажиллаж бас аж ахуйн нэгж байгууллага иргэдэд одоо олгож байгаа зээлийн үйл ажиллагаа, банкны үйл ажиллагааны бүтэц бас танилцсан. Улс төрийн үйл ажиллагаанд бол хоёр дахь удаагаа оролцсон 2003-аас 2005 онд ардчилсан намын парламент засгийн газар хариуцсан улс төрийн ажилтан нь эх орон ардчилсан дэвшлийн ажлын хэсгийн нарийн бичгийн даргын хувьд эх орон ардчилсан дэвшлээс оролцох сонгуулийн хөтөлбөрийг онцруулах тухайн үеийн их хэрэгч Монгол Ордын Хувьсгалт намын мөрийн хөтөлбөрийн биелэлт тухайн үеийн засгийн газрын алдаатай болон их хурлын алдаатай шийдвэрүүд бүгд төр бас хяналтын чигүүр гүйцэтгэж бас 2004 онд шинжээч маягтай ажилласан. Шинжээч маягтай ажилласан. Тэгээд зөвлөх статустай ажилласан. За, тэгэхээр энэ бол бас сонин намтрын. Тэгээд та бол хууль чимгэлэгч хүмүүс шүү дээ, тэр нь бол. Тийм. Боловсролын хувьч тэр ажил төрлийн хувьч тэр. Тэгэхээр Монголын нийгэмд одоо хамгийн тулгамдж байгаа асуудлуудыг нэрлэж хэвэл магадгүй эрх зүйн шинжилгээний асуудал байж магадгүй ийм зүйл их ярддаг тийм. Эрх зүй, хууль зүй, за, ялангуяа өмгөөлөл сонирхол татж ийн л та. Тэгээд сүүлийн дөрөнгөө хууль явуулаас эхлээд хоёлаа өөрөө чи мэрэгжлийн тарж ярилцгаа өрөөч үзэл бодол энэ хууль эрх зүйн шинжилгээний тал дээр яг ямар зүйлийг хэлэх болов? Мэдээж одоо их сургуульд орвол хуулийн чиглэлээр суралцаад эхлэхэд манай багш нарын тухайн үеч батлан хамгаалалтын их сургуулийн хэлийн зэргийн дээд сургууль дээр төсөө манай багш нар одоо хэлийн чиглэлийн мэрэгчлэлтэй хүмүүс аюулгүй хамгаалах тухайн үеийн бас бүтцэд ажиллаж байсан хүмүүс бол бидэрт анх хэлжсэн танилцуулга гэхээр хуульч гэдэг мэрэгчлэл гол утгаараа улс төрийн мэрэгчлээ. Улс төрийн үйл ажиллагаа энэ бүгд нийгэмд орчиж байгаа хүмүүсийн амьдралыг шийдэж байгаа энэ утгаараа бүх асуудалд оролцсон. Тийм учраас өргөн хүрээнд бас асуудлыг ойлгож ярилцах хэрэгтэй. Хуульч гэдэг мэрэгчлэл одоо ялангуяа эрх зүйд төргөд rule of law гэдэг одоо бүх зүйлийг хуулийн дагуу хийдэг энэ иргэний нийгэмд одоо бидний зориод байгаа ардчилсан нийгэмд бол хуульчдын үүрэг одоо нэлийн энэ харьцуулж хуучин нийгэмтэй харьцуулж их өндөр байгаа. Тэгээд одоо бүх зүйлийг хуулийн дагуу хийх, хуулиас гадна ёс зүйн дагуу хийх, тэр ёс зүйнүүдэд хуультайгаа уялдаж болох гэдэг нь тэгэхээр хуулийн асуудлаар ярилцах яриа бол энэ дуусгүй хэл. Дуусгүй хэл дээ, дуусгүй. Зөвхөн миний асуух гэдэг санаа бол Монголын нийгэм хууль баталж байна те. Одоо шинэ шинэ нийгэмд орох гээд өчнө олон хуультай боллоо, хэрэгжүүлэх гэж оролдож байгаа гэдэг энд гарч байгаа хүндрэл бэрхшээл юу байна вэ? Анх зүгээр эхнээс нь ярих юм бол та бүд мэдчихэж байгаа хэрэг 1990 он гээд ардсан хувьсгал гараад манай одоо улсад улс төрийн шинжил хийж эхлэхэд бол манай улсад 40-50 хүн хууль байсан. Тухайн үед хууль ихээс илүү эрх хүрэгч намын улс төрийн үжил бодлоор асуудлыг шийддэг байсан учраас хуулийн эрх зүйг бол бага байсан баг. Тэгээд 90 оны хувьсгал гараад эрх зүйд
нийгэм бүгдийг хуулийн дагуу шийдэх бүх эрх чөлөөтэй иргэдийн эрхийг хамгаалдаг гэдэг нь тухайн үед үндсэн хууль 92 онд батллаа. А тэр үндсэн хуулийг батлсан хүмүүсийн философи тухайн үед ямар байсан бэлээ? Одоо эрх зүйтэй нийгэм гэж үздэг үгүй юу? Тэр судлаач хагас туу ойлгож байсан юм байна. Мэдээж олон улсын баримтчиг янз бүрийн мэдээ судлах нь судалсан байх. Хууль мэрэгжлийн хүмүүс тэр эрх зүйн онол үзэл бодол баримтлалыг тайлбарлах гэж оролцсон байх. Гэхдээ л 92 онд тийм төгс үндсэн хууль баталчихна гэж байхгүй. Тухайн үндсэн хуулийг судалгаа хийдэг гадаад улсуудын одоо судлаачдын байр суурийг авах үзэх юм бол тэр үндсэн хууль тухайн үеийн хүмүүсийн аж амьдрах арга барил үзэл онол тухайн үеийн хүмүүсийн тусгал байдаг учраас 90 онд амьдарч байсан хүмүүс 92 онд үндсэн хууль батллаа. Тэрнээс хойш 20 жил одоо ингээд энэ үндсэн хуулийг хэрэгжүүлэх гэж үзээд иргэний нийгэм эрх чөлөө гэж хэлээд явахад мэдээж одоо шүүхийн шинжил шүүх эрх мэдлийн шинжил эрх зүйн тогтолцоо шинжил бид одоо авилгал хэл ахуйлтай холбоотой ийм асуудал урган гарч байгаа нь одоо энэ үндсэн хуулийн одоо хүрээнд шийдэгдэж байгаа асуудлууд илүү өргөн хүрээнд онлын хувьд задлаж үзээд ингээд авч үзэх тийм байр суулгаа шаардлага урган гарч шаардлага урган гарсан гэж үзэж байгаа. Тэгэхээр хууль хэрэгжихгүй байгаа магадгүй талгарч байгаа асуулын шийдвэрлэл гэдэг үндсэн хуульд гар хүрэхгүйгээр бол ер нь цааш явахгүй нэ гэдэг дээр бол та санал хийж байгаа. Тийм үндсэн хуульд гар хүрэх ёстой үндсэн хуульд гар хүрэхтэй одоо энэ онлын хувьд л ярихад төр гэдэг имийг одоо үндсэн хуульд яаж орсон бэ гэж ярихаар манай 1924 оны үндсэн хуулийг баталсан 1940 оны үндсэн хуулийг одоо батлсан тухайн үеийн хүмүүсийн аж амьдрал үйл онл тухайн үед бас адилхан туссан байсан. 24 оны үндсэн хууль 40 оны үндсэн хуульд төр гэдэг үг байхгүй. Тэгээд та бүгд мэдчихэж байгаа тийм. Төр гэдгийг бол пролетарийн онл, коммунист онлоор бол одоо юу дарангуулах зэвсэг гэж ойлгогддог. Тэгээд 60 онд дэлхийн 2 дугаар дайн боллоо. Нөгөө бүх ялан дийлэгч нь зөвлөлт толгойд уусч гэдэг нь коммунист систем гэдэг байж утгаараа 60 онд үндсэн хууль батлахдаа төр гэдгийг төлийн үн юм шиг ингэж оруулж ирсэн төр гэж байна төр гэдэгэд ингэхээр өөрө төр бол дарангуулах зэвсэг гэдэг ойлголтоор анх 60 онд орж ирсэн байхгүй тийм. Тэгэхээр одоо манай үндсэн хууль нь төр гэдэг үг хичнээн байгуулээ. Яг төрийн байгуулах төрийн албан агч гэдэг бүхэл бүтэн үе давхарг үүсчээд тэрэнд хүмүүс нь хөнгөлтөө орон сууцны зээл авдаг. Хүүхдээ ихтэй сургуульд бус хүмүүс дараач уламжлал одоо уламжлаад ирсэн учраас энийг задлах л хэвээр задлах л хэвээр эргэж шинжилж авч үзэх л хэвээр. За энэ бол ихний асуудал. За дараа нь бол та одоо хоёулаа өнгөөл хийж байгаа. Тийм. Энийг хийж явах явцд одоо ирэн тань тохиолддог анзаараад байгаа хамгийн түгээмэл хүндрэлтэй зүйл нь юу байна гэдэг үед? А ер нь бол сүүлийн хэдэн жил бол бас хүмүүс хуульчийн үүрэг, өмгөөлөгчдийн үүргийг бас их зөв ойлгодог болж ирж байна. А мэдээж их хүндрэлүүд байдаг. Жишээ нь шүүх, прокурор, цагдаагийн байгууллагад ажиллаж байгаа хүмүүс ашиг сонирхлын зөрчилтөөр албан тушаалаа ашиглаж эрх зүйн үйлчлэгийг иргэдэд үзүүлж байдаг байхгүй танил талын хувьч тэр бас тодорхой төлбөртэйгээр хийдэг. Ер нь хэд зах зээл гэдэг энэ эрх зүйн үйлчлэгийн зах зээл гэж байхад хажуугаар нь хар зах зээл бий юу? Одоо нөгөө шийдвэр гаргадаг шүүгч, прокурор, одоо цагдаагийн байгууллагын хүмүүс байна. Эрх зүйн үйлчлэгийн зах зээлд оролцоод эрх зүйн үйлчлэгийн зах зээлийг одоо хяхаж авчна гэдэг чинь иргэдийн өмнө гэрээтэйгээр үйлчлэгээ үзүүлээд тухайн үйлчлэгийн үр дагаврыг хариуцж явдаг одоо иргэний нийгмийн харилцаанд явж байгаа хамгийн гол субъект болж байгаа энэ хуульчдын эрх үүргийг байхгүй болгодог юм саарл орчинд болгоод тэгээд үр дагавар нь юу гэхээр одоо шинэ машины чанж идэх хүн шүүгч прокурор цагдаатай найз авсан ангийн хүүхэд нь нутгийн хүүхэд нь өмгөөлөгч тэрэггүй хуульч тэрэггүй бид нар наадах чинь шийддэг хүмүүсийн шийдвэрлүүд өгнө гэсэн тийм өрсөлдөлт юм бол одоо энэ өмгөөлөгчөөр ажиллаж байгаа явц ажиглагдаж байна. Одоо ч гэсэн энэ байж байгаа зүйл. Энэ бол маш буруу зүйл. Тийм. Хариуцлагын тогтолцоог ерөөсөй байхгүй болгож байна. Тэгээд дандаа хэрэг наймаалцдаг байдал хар зах дээр байж гэнэ гэсэн үг шүү дээ. Хар бүр албан тушаал авилгалын гинт хэргийн шинжтэй зах зээл дээр байж гэнэ гэсэн. Тэгэхэд хөгжингүй эрцүүд нийгэм хөгжсөн улсуудад бол одоо хуулиа мэддэг, хуулиа уншсан, хуулиараа өдөр тутмын үйл ажиллагаа иргэдэд зөвлөгөө өгдөг хүмүүс хариуцлага хүлээгээд ёс зүйн хариуцлага, гэрээний хариуцлага, өөрийн мэрэгжлийн нэр хүндийн хариуцлага хүлээгээд одоо иргэдийн их ашиг сонирхлыг хамгаалж ажиллаж байгаа үед хажуугаар нь тийм ёс бус юм ороод ирэхээр одоо энэ шүүх эрх мэтлийн шинжилтийн байгууллагын ажилч нь үүнтэй холбоотойгоор угаасаа утгагүй болж таарч байгаа хэрэг. Тэгэхээр энэ хүндрэлийг даван туулах
одоо ер нь юу хэрэгтэй талаар таны бодож байгаа? А Монгол улсын ерөнхийлөгч 2009 онд шударга байцгаагээд одоо өрөөтэй оролцож сонгогдсон. Монгол улсын ерөнхийлөгч бол шүүхрэх мэдлийн шинжилгээ хийхин тулд их итгэж зүтгэлтэй ажиллаж байна. Хуульчдтай хамтарч ажиллаж байна. Тэгээд нодлон шүүхрэх мэдлийн шинжилгээ ба шударга ёс гэсэн үндсний шуулган хийгээд бас асуудлуудыг бидний ярьж явдаг асуудлуудыг бүх нийтийн асуудал болгож ярьлаа. Тэгээд шударга ёс бол бүх нийтийн үйл хэрэг гэж ярьлаа. Энэ бол өөрөө одоо улсыг удирдах ерөнхийлөгчийн хувьд энэ асуудал ашиглагдл өгч дээ гэдэг нь өөрөө энэ асуудлыг шийдвэрлэх эхлэл өөрч тохио. А тэгээд энэ жилд одоо улсын хурлаас ерөнхийлөгчийн санаачилсан шүүхийн эрх мэдлийн шинтгэлийн 6 багц хуулийг баталлаа. Мэдээж 6 багц хууль нэг амьсгалаар сайн бүрэн төгс болчихгүй. А тэгэхдээ энэ бол маш том дэвшил болж байгаа. Шүүх эрх мэдлийн байгууллагуудын эрх үүрэг статус одоо ажлын арга барилыг хөндөж байгаагаар их ажил хөтлөө. Тэгэхээр энэ бол нэг том алхам. А цаашид одоо хийгдэж байгаа одоо нийт улсын хэмжээнд хийгдэж байгаа тэр авлигатай авлигын эсрэг тэмцэхүйл ажиллагаа нийтийн албанд одоо төрийн алба гэдэг бол нийтийн алба гэж ойлголтыг бас оруулж ирлээ.